үчид бурхан эцэгт итгэдэг. Түүний царын ганцхан ариун сүнсээр хэлбэлж онгон байраас мэдсэн. Фантик платин дор золон идэл савлагдаад өхөж оршуулагдан доош аваачихсан бидний их эзэн Есүс Христэд итгэдэг. Гурав дахь өдөр тэр өхлөөс амилж тэнгэрт өргөсөн бөгөөд төгс хүчээр бурхан эцгийнхээ баруун гарын хүндэл суудал заларсан. Дахин ирж өгсөн ба амьд бүхнийг шүүх болно. Би ариун сүнс, ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөл гэмийн уучлал, үхлээс амьдлах амьдралтад болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Амен. Ирнэ нэгдүгээр бүлгээс үцэсгээ. Тэгээд ирнэг дээр бүрэн ариусгагдсан Христэд итгэгч дахин хизээч гэм нүгэл үлдэхгүй гэж ойлгож болох уу? За тэгээ үнэхээр бүрэн ариусгагдсан Христэд итгэгч юу? Христэд итгээд олон жил болж байгаа хүмүүс тэдгээр нь хизээч гэм нүгэл үлдэхгүй гэж ойлгож болох уу гэж асууж байна. Энд чинь сарах юм бол за энэ чинь хэлэхэд бол үгүй юм аа гэж. Үгүй ээ, заримдаа хүн сул дорой учраас бүрэн ариусгагдсан Христэд итгэгчд ихэснийг хүндлэлгүй гэм хийж дараа нь үүнийхээ төлөө өөрчлөхгүй ёстой болдог. Гэхдээ эдгээр үйлдэл нь бурхан санаатаагаар юу гэвэл санаатаагаар дуулуургүй байх үйлдэлтэй адилхан биш юм аа гэж хэлж юм аль нэг та байж байна. Биш эс гарахгүй. За тэгвэл бичээс дээр юу гэж хэлсэн байдгийг харцгаая. Гаццсан байна уу? За 1-р Иохан 2:1-2 дээр интерсон гэдэг хазаа бол. За энийг гарах гэдэг. За 1-р Иохан 2:1-2 дээр юу гэж хэлсэн бэ? Бичээсээ сарья. Бяцхан хүүхдүүд минь, та нарыг нүгэл бүү үлдээсээ хэмээ би эдгэрийг та нарт бичиж байна. Хэрв хэн нэг нь нүгэл үлдвэл эцгийн өмнө бид өнгөөлөгчтэй агаад тэр бол зөвхт Есүс Христ мөн гэж. За тэр өөрөө бидний нүглийн төлөөх эвдрүүлэл бөгөөд зөвхөн бидний нүглийн төлөө бас бүх ертөнцийн нүглийн төлөө билээ. Амен. Тэгээ үнэхээр гайхалтай. Дахин төрсөн итгэгчид нь зарим төрлийн гэм нүглээс зайлж чаддгүй гэдэгт энэ Иохан итгэдэг байсан байх тухайн үед. Гэхдээ тэр Христэд итгэгч хүн нүгэл үлдэх ёстой гэсэн үг биш. Харин ч тэрээр нүгэлгүйгээр амьдрахыг хөхүүлэн дэмжиж байсан. За нүгэлд унсан хүмүүсийн хувьд хийх ёстой гол зүйл нь болохоор нүглээ улайж тэрхүү нүглээс гим нүглээс татгалцах явдал байгаад байдаг. Учир нь нүглийн уучлалын баталгаа нь Есүс Христийн цус болон түүний тэнгэрт хийж байгаа эцгийн өмнө бидний өнгөөлөгчийн үйлчлэл дээр тогтож байдаг. Есүс өөрийн золиосын үхэл бидний гэмшил болон түүнд итгэсэн итгэл бидний итгэл дээр тулгуурлан Бурхны өмнө бидний төлөө зуучлан залбирч байдаг гэсэн үг. За үнэхээр бүгдээ дахиад бичээс рүү харъя. Ром 8:34 дээр ялалтг нь хий юм бэ? Христ Есүс нь үхээд бүр амьдлуулагдсан. Бурхны баруун талд байдаг. Бидний төлөө зуучлан гойдог нэг юм а гэж хэлсэн байна. За тэгвэл Еврей 7:25 дээр юу гэсэн байна? Тиймээс тэр өөрөөр нь дамжуулан Бурханд ойртогсдыг бүрэн төгс аврах чадвартай. Учир нь тэр тэдний төлөө зуучлан залбирахын тулд үргэлж амьд байдаг гэж. Амен. Тэгэхээр гайхалтай их эзэн маань
өнөөдөр дахин амьлан амьд байдаг учраас бид гэм нүглээ улаж Христийн өмнө ирэх юм бол загламаа өмнө ирэх юм бол бид уучлагдах бүрэн боломжтой юм байна. Иймээс бидний бурхантай илрүүлсэн хувьд Есүс бидний нүглийн төлөх шийтгэлийг өөр дээр авсан. Бөгөөд нүглийн эсрэг бурханы зөв шийтгэлийг тэр хүртсэн юм а гэж. Тэгээ энэ хүү уучлалыг одоо дэлхийн хүн бүр авах эрхтэй боломжтой болсон байгаа. А гэмшил ба итгэлээр Христ руу эргэсэн тохиолдолд бүх хүмүүс уучлагдах бурхантай эвлэрэх бүрэн боломжтой байгаа. Тэгээ бид үнэхээр бурхантай Христийн өмнө гэм нүглээ улаан гэмшлэр ирж чадах юм бол бидний бүх гэм нүгэл уучлагдах бүрэн боломжтой. Яагдгүй Христ бидний энэ гэм нүглийн төлөө айлс шийтгэлийг аван залмай дээр нас болсон байгаа тийм ээ. Тийм учраас тэр дахин амьлаад одоо бидний төлөө зуучлан залбирч яддаг байна. Тиймээс итгэх сүүн нь дахин хизээч гэм нүгэл үлдэхгүй гэдэг ойлголт нь үгүй юм байна. Заримдаа хүн нь сул дорой. Хүмүүс нь сул дорой учраас бүрэн ариусгагдсан итгэгчд ч гэсэн тийм ээ. Олон жил итгэсэн байлаач эзнийг хүндлэлгүй гэм хийж дараа нь үүнийхөө төлөө уучлал гуйх ёстой байдаг юм байна. Гэхдээ эдгээр үйлдэл нь бурханд санаатаагаар дуулуургүй байх үйлдэлтэй бол адил биш юм байна. Мэдээж санаатаа үйлдэл гэдэг нь мэдсээрвэж хийж байгаа гэм нүглийг санаатаа үйлдэл гэж байгаа. Санамсаргүйгээр үйлдэх үйлдэл. Бид өдөр бүр энэ ертөнцид амьдарч байгаа учраас бидний амьдралд олон асуудал ирдэг байгаа тийм. Тэгээ энэ асуудал бүр дээр бид бурхнаар үнэхээр бурхнаар байгаа бол бурхнаар асуудлаа шийдүүлнэ. Сүнсээр амьдарч байвал. Энэ дэлхийн махан биеийн хүслээр амьдрагчт нь бол энд бас дуулуургүй байдалд орох бүрэн магадлалтай гэсэн. Итгэх хүмүүс нь нүгэлт мөн чанар энэ бидний төрөлхийн гинт сан чанар гэсэн. Төрөлхийн энэ гинт сан чанар нь бидний амьдрал баг бидний амьдрал занл хийж ид. Сүнсний амьдралаар алхахад үргэлж саад болж ид. Бурхны нэг үйлслээс үйл ажиг хөндөрөлтүүдэд бидний төрөлхийн гинт сан чанар тэр оргонсон хүч болоод биднийг унахад бэлэн байж ид гэсэн. Харин ийм учраас итгэх шахан дүүсийг яадгүй гэхээр ариун сүнсээр дамжуулан тэдгэрийн үйлсийг байн өхүүлж байх ёстой гэдгийг энэ чухал юм а гэдгийг итгэх шахан дүүсд минь үргэлж сануулж яд. Хэрвээ бид ариун сүнсээр энэ бузар гим нүглийг өөрсдөө жигшин эсэргүүцэхгүй юм бол тэр гим нүгэл биднийг сүнсээр унахад отоод хамт байж идэх байх юм. Тийм учраас итгэх хүмүүсд маш болгоомжтойгоор зөвхөн байдалд алхахын тулд суралцах яах хэвээр. За итгэх хүмүүсийн хэрхэн зөвхөн байдалд суралцахын нэг тод жишээ бол Даниэл ном байгаад байгаа тийм. Даниэл ном Библийн дээрээс. Даниэл номн дээр юу гэж юм хэрэг Даниэлийн нэг том жишээ байгаа. За бүгдээр Даниэл номоос сарыг. За, Небухадназар Иерусалимд иж Иерусалимыг Иерусалим хотыг бүслэн авсны дараа тэр Юда амгас хүмүүсийг өөртөө үйлчлүүлэхээр сонгож авдаг тийм. Голцоо язгууртан тэгэхэд тайгнуудынхаа тэргүй гэр бүлээс хийгээд язгууртнуудаас оролцуулан Израилийн хүүхдүүдээс заримыг ачирхахыг тушаав. Тэгэд бие махбодын талаар согог салбарт гаргууд хийгээд ойлгоц ба ялган салгах чадвар заяасан хааны ордонд үйлчлэн зүтгэх чадвартай залуус байх ёстой байсан. Хаан тэдэнд халлежуудын хил уран зохиол заахыг тушаава гэж.
хаад эдэнд юу гэсэн гэхээр өөрийн амттан шивтэн болон өөлөг даснаас өдөр бүр хувь хүртэн 3 жил сургахаар тогтоосон байгаа. За тогтоосон хугацаа дуусгаад тэд хааны хувийн үйлчлэлд орж зүтгэх ёстой байсан. Амен. За энчээс харах юм бол Даниэл нь үнэхээр Даниэл 1:6-аас харах юм бол тий тэдний дүүд юудэгэ хүүхдээс Даниэл, Ханиания, Мишаэл, Азарий нар байсан. Тэгнүүдийн тэргүүд шин нэр өгөө Даниэлийг бэлтгэсээр Ханианяг Шадрах, Мишаэл, Мишах, Азарийг Абеднего гэж нэрлсэн баг. За хааны харин хааны амттан шимтнээс болон болохгүй гэж Даниэл сэтгэлдээ шийдв. Тиймээс өөрийгөө бодохгүй байх талаар тэр тайрнуудын тэргүүлэгчээс гуйваа гэж. Амен. Тэгэхээр энэ үнэхээр бидний өнөөдрийн амьдрал ч гэсэн бид гэм бодол нүглээс өөрийгөө хамгаалах, өөрийгөө хол байлгах энэ тод жишээ бол Даниэл байгаад байдаг тийм. Даниэл муу ялгаагүй тэр үеийн залуучуудаа тэнд сонгогдсон хаант үйлчлэхээр энд дуудаг дээрсэн байгаа. Гэхдээ Даниэл юу гэсэн хэрэг өө энэ хааны ордны тэр бидэнд өгч байгаа хоол дарснаас татгалцмаар байна. Зөвхөн бидэнд ус. За энэ сарэ. Тайрнуудын төлөөс Даниэл та нарын идэ ундааг зааж өгсөн өөрийн эзэн хаанаас би айж байна. Та нарын нүур царай үйтэнгийн чин залуусын царайнаас ядруу байхыг тэр үзвэл юу болох вэ? Тэгвэл та нарын үйлдэл миний толгойг хааны өмнө цаазаар ахуулахд хүрэх юм а гэж. Тэгээд тайхан бол үнэхээр болгоомжилжээсэн. Харин Даниэл юу гэсэн гэхээр та боолуудаа 10 өдөр туршиж бидэнд идэх ногоо уух усыг хангаж өгөөч гэж гуйсан. Зөвхөн ногоо ус идэхийг санал болгосон байгаа тийм. За энэчнээс харах юм бол Даниэл анхнаасаа өөрийгөө буцалахгүй гэж өөрөө оюун ухаандаа шийтгсэн байсан. Энэ нь Даниэлийг Бурхныг болон хуулийг нь хайрлах тэр хайр хүүхэд байхаас нь түүний зүрх сэтгэлд гүн шингэсэн байсан. Тул тэр Бурханд зүрх сэтгэлээсээ үйлчлэхийг хүсэж байсан. Гайхамшигтай. Тэгээд Даниэл тэр цаг тухайн үед магадгүй бид хэрвээ өнөөдөр байсан бол тэр хааны ордонд бол маш тансаг хоол, идэ ундаа, тэр уух дарс бүх зүйл бэлэн байгаа. Харин Даниэл яасан гэхээр тэр хүүхэд байхасаа Бурхны хууль дүрмийг мэддэг учраас тэр бор дарс, элдв, бузар хоол хүнснээс татгалцсан байгаад байгаа. Тэгэхээр ямар нэгэн уруу таталтаа тулгарсан тэр үед Бурханд итгэмжтэй үлдэн хэмээ урдчлан шийдсэн хүмүүс Бурхны төлөө бат засах тэр хүч өгөгдсөн байдаг байна. Тэгэхээр Даниэл аль эрт Бурхны үгийг дагснаар, Бурхны хуулийн дагуу алхснаар түүнд Бурханаас ирэхтэй гайхалтай хүч өгөгдсөн байсан гэсэн. Бурханд болон түүний үгэнд үнэн цүлдэн гэж өмнө шийдэвэр гаргаагүй шийдэгүү хүмүүс нь гмиг эсэргүүцэхэд буюу дэлхийн замаас зугатахад маш бэрхшээлтэй байх болно гэж. Тэгээ үнэхээр бидний амьдралд яг энэ тохиолддог. Бид өмнө нь шийдвэр гаргаж энэ гин бодол нүглийг улайж Бурхны өмнө ирж дахин давтахгүй гэсэн шийдвэрийг гаргасны үндсэндээр бид дахин алдаа дутагдлаа орохгүйгээр явах боломжийн тоо жишээ нь Даниэл байгаад байгаа юм. Харин бид яадаг вэ гэхээр дандаа махан биеийг хүслээд махан биеэр асуудлыг шийддэг. За тэгвэл 1-р явахын 4:6 дээр хэлсэн байна. Бид бол Бурхных. Бурхныг мэддэг хүн биднийг сонсдог. Бурхных биш хүн биднийг сонсдоггүй. Үүгээр бид үнний сүнс ба мэдлийн сүнсийг мэднэ гэсэн. Тэгээ бид итгэгч итгээд энэ олон жил алхахдаа бид сүнсийг таньж мэдлгүй олон алдаа гардаг. Та ялангуяа удирдахч нар тий алхагч бид нар олон жил хэдийгээр Бурхны үгийг хараад таньад сонсоод явдагч Бурхан дээр
үйлчлэлээ хийж явахдаа алдаа гарах магадлал байдаг тийм. Энчээс ямар алдаа харагдгүй гэхээр бид сүнсийг таньж мэдэх нь маш чухал юм байна. Тийм. Энэ үнэхээр бурхны хүүхэд мөн үү? Аль эсвэл бурхных биш хурм ихлэх сүнс мөн үү гэдгийг ялгаж сайн харах ёстой. Сайн Инхийн тулд бид өөрсдөө Библийн үгийг суралцсан Библийн үгийн дагуу хуулийн дагуу алхах нь яг энэ эцэст нь яасан гэхээр Даниэлийн 1:17 дээр хэлсэн 10 өдрийн эцэс тарахад хааны амттан шимтнээс сүрдсэн бүх залуусаас тэд илүү тарган цатарсан царай зүс нь илүү өнгөлөг байваа гэж. Тэгэхээр эндээс харах юм бол энэ үнэхээр Даниэлийн зөв байсан батал харуулж байгаа тийм. Оо энэ яагаад харуулж байгаа. Тэгээд бид бас ялгаагүй гэсэн үг. Тиймээс бид хийж буй ажил үйлчлэл юм уу? Зааж буй сургаалын ариун сүнснээс байгаа эсхийг мөн Библийн дагуух эсхийг бид сайтар шалгаж байхыг итгэгч хүмүүс нь онцгой анхаарах ёстой. Энэ сануулад байгаа. За итгэгч зөвхөн хин нэгэн хүний хэлж байгаа дээр үндэслэн аливаа үйлчлэл ба сүнслэг зүйлс нь бурханаас юм гэж бодож хизээч бас бодож болохгүй юм байна. Ийм сүнсийг шалгах, ойлгох хэрэгтэй бидэнд Библийг үргэлж сургаж байдаг учраас бурханы үгийг уншиж түүний үгийн дагуу суралцах явдал маш чухал. Иймээс бид өдөр бүр чимээгүй цаг чухал гэдэг нь тийм. Бурхны үгээс өнөөдөр ариун сүнс нь надад өгөгдөж байгаа. Бурханаас өгөгдөж байгаа үгийг ариун сүнс дамжуулдаг. Хэрвээ та өдөр бүр чимээгүй цагаар бурхны оршихуй гэрэл хийлэн бурхантай цаг нөхцөөгөл та ариун сүнсээр удирдуулахаас гадна та гайхалтайгаар бас бурхны нэгүүлсэл хамгаалтан дотор бид уучлалыг бурхны эвлэрүүлэлтийг аваад явхад гайхалтайгаар бид бас сүнсээр өсөхөд тус болох юм боломжтой юм байна. Бид бас маш их алдаа гаргадаг. Өөрөө мэдхгүйгээр хин нэг нэг буруутгцсан харж идэг. Тэ? Оо энэ ямар арчаагүй юм бэ? Эсвэл энэ айгуу муу хүн гэд. Ингээд нэг нэгийгээ муулаад ярьдаг. Ярих төдий. Тахиндаа бодох төдий. Нүдэрээ харах төдий. Бид үргэлж гим нүглийг өөртөө авч идэг. За ингээд нүгэлтэйгээр бид бурханлоо хандхад бурхан маань төгс ариун бурхан учраас бид ойртож чадахгүй гэвэл үгүй. Тэр ариун бурхан. Тийм учраас өдөр бүр бид гимшлээр гим нүглээ удааж ирэх нь мөн өөрийгөө хям захирах. Надад бурханы хуулиас зөрчсөн ямар гим нүгэл байна. Миний ам өнөөдөр хин нэг буруутгасан уу? Хин нэгэнд таагүй үг хэлсэн үү? Хин нэгний гомдоосон уу? Энэ бүгдийг өөрийнхөө дотоод мөн сэтгэлээс ариун сүнснээс та асуух хэрэгтэй. Бурхны өмнө би ямар гэм нүгэл байна вэ? Би өөрөө мэдхгүйгээр гэм нүгэл үлдэж чинь гэж бодож байгаа бол та ариун сүнснээс асуу. Ариун сүнс танд харуулах буюу сануулж өгдөг байгаа. Ийм учраас бид ариун сэтлээр гэм нүглээ бутар нүгл гим нүглүүдээс салж одоо ариусгах хэдийч өтөр дотон бурхны нэгүсэлтэй бурхантай ойр дотн байхгүй бол бид бас бурхны нэгүслээс жоохон хүндрэхтэй дэд бидний төрөлхийн гинт муу зан чанар маань биднийг унгахад хажууд бэлэн байж идэг бахна. Ийм учраас бид гим нүгэлгүйгээр зөвхөн бурхан л ариусл руу Yes Christ-ийг даган дурагснаар байж амьдралдаа түүний ивэл, юрөөл гайхалтайгаар авч санаа зовх зүйлгүй те бид хамгийн түрүү амар тайван бидний амьдралд олж ирдэг байгаа. Yes Christ итгэсэн тэр цаг мөчөөс бидний амьдрал бүх зүйл амар тайван дотор бүх зүйл санаа зовх зүйлгүй. Бүх ачаагаа Yes Christ-д өөрүүлэн гин нүглэ хүртэл Христийн өмнө авчирхад бид чи сэтгэлээсээ чөлөөлөгдөн уучлагдсан ариун амьдралаар амьдрах бүх боломж бидний өмнө байдгийм байна. Тийм учраас ахан дүүс та бүгдийг ч гэсэн би
ариусл руу гайхалтайгаар бурхны өмнө нэрээсэ тэр биднийг чин сэтгэлээсээ өөрчилж ариун сүнсний гайхалтай хүч чадлаар бид гим нүглээ үсгэж өхүүлэх болно. Хэрвээ би гим нүглийг давтан үйлдэхгүй бол тэр өлсөж өгдөг байгаа. Би худлаа ярьдаг, хулгай хийдэг, хов ярьдаг байсан бол энэ үйлчлэгийг би хийхгүй байснаар тэр гим нүглүүд бүгд өхөж надаас холддог байгаа. Тийм учраас та бүгд сонор сэрэмжтэй болгоомжтойгоор ажилтыг авч ариун сүнсний хүчийг аван ариусах болдгоо гэж чин сэтгэлээсээ хүсэж जैन. Тэгээ бүгдээрээ бурхан руугаа хандан залбирцгаая. Залбирлаар ирье. Оо халлелуя их эзэн минь. Тэгээ өнөөдөр таны өмнө бид ариус итгэж